Өнөөдөр улсын хурлын гишүүн асан Одон Туяа хүүхдийн мөнгөний асуудлаар хэвлэлийн хурал хийлээ. Тэрээр улсын хурлын 2016 оны 9-р сарын 7-ны өдрийн хуралдаанаас гарсан 38-р тогтоол нь үндсэн хууль зөрчсөн гэж үзсэн үндсэн хуулийн цэцэд хандсан байна. Энэхүү 38-р тогтоол тусгагдсанаар төсвийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлтөөр өрхийн амжиргааны тогтоох судалгааны 1-10 бүлэгт хамрагдсан өрхийн 0-18 насны хүүхдүүд буюу нийт хүүхдийн 60% нь 20,000 төгрөгийг үргэлжлүүлэн олохоор тусгасан байсан юм. Энэ нь үндсэн хуулийн 16-5, 19-1 дэх залтуудыг зөрчснөөс гадна Монгол улсын нэгдэн орсон олон улсын гэрээ конвенцүүдийг ноцтой зөрчсөн гэлээ. За энэ залтанд бол Монгол улсын иргэнийг альва одоо нас, хүйс, шашин, шүтлэг, боловсрол, эрүүл мэндийн байдал, хөрөнгө чинээгээр нь бол ялгарлахыг бол хоригдсан. За энд бол 1-10 бүлэг, за 10-20 бүлэг гэж байгаа нь бол яа харахгүй хөрөнгө чинээ, боловсрол, одоо эрүүл мэндийн байдлаар нь одоо ялгарсан ийм зүйл болж байгаа. За нөгөө тэгүр 2016 оны 9-р сарын 1-ээс хэрэгжиж байгаа хүүхдийн эрхийн тухай хууль байгаа. За хүүхдийн эрхийн тухай хуулийн 1-1-р залтыг хүүхдийг одоо ялгарлан гадуурхыг хориглоно гэсэн энэ залтыг бас ноцтой зөрчиж байгаа. За Монгол улс 1990 онд олон улсын одоо хүүхдийн эрхийг хамгаалах конвенцэд нэгдэн орсон. За энэ нэгдэн орсон конвенцэд бол хүүхдийг альва хэлбрээр одоо бас ялгарлан гадуурхыг бол хоригдсан хүүхэд ба хүүхдийн эцэг их асан хамгаалагчийг бол одоо ингэж альва зүйл ялгарлан гадуурхыг хоригдсан. За нөгөөтэйгүр одоо Монгол улсын иргэн бүр төрийн байгууллагын одоо үүрэг бол энэ үндсэн хуулийн одоо бүх зүйл залтыг биелүүлэх ийм үүрэгтэй. Тэрнээс биш өнөөдөр засгийн газар мөнгөгүй байна, маргааш өгье, тэр хэсэгт нь зээлээр өгье гэдэг юм уу. Ийм тайлбар бол байж болохгүй. Бүх шийдвэр төрийн байгууллагын бүх шийдвэр үндсэн хуультай одоо захирагддаг үндсэн хуультай нийцсэн байх хэрэгтэй байгаа. Хүний хөгжил сангаас хүүхэд бүрт олгогдож байгаа мөнгийг амжиргааны түвшин тогтоон ялгарлан олох ёсгүй гэдгийг энэ хүн онцоллоо. Хүний хөгжил сан бол уул уурхайгаас олсон орлогыг эргэн бүртээ тэгш хүртээх зорилготой хуульчлагдсан. Гэтэл өнөөдөр олон улсын Монгол Ардын намын байгуулсан парламент болоо засгийн газар эдийн засгийн хүндрэлээс гарах, түүнийг давантуулах гарц хайхын оронд хүүхдийн мөнгө, халамж, хөгжтийн дэтгэр цалинд хүрч ард түмнийхээ халаасыг тэмтэрч байгааг буруутгаж байна. Өнгөрсөн 4 жилд ч эдийн засгийн хүндрэл тулгарч байсан энэ үед бид хүүхдийн мөнгө, ард түмний халаасыг тэмтрээгүй гэдгийг бас хэлж байлаа. Хүүхдийн мөнгө бол нийгмийн халамж биш. Хүний хөгжил сангаас хүүхдийн мөнгөөр дамжуулан өрх гэрийг дэмжих, төрөлтийг нэмэгдүүлэх, хүн ам зүйн бодлогыг дэмжсэн чухал бодлого. Хүүхдийн мөнгийг алагчлалгүй олгох нь ирээдүйн хоч үеийнхээ боловсрол, эрүүл мэнд төлөвшөлт зориулж байгаа хөрөнгө оруулалт гэдгийг тэрээр онцллоо.